Түүнтэй адил ялсан мөн ялгаагүй хүний ястэй бүтэц зор учраас хүний ясны бүтцийг эргээс сэргээх, нэгтийн нэмэгдүүлэх, за сэргэжилтээс хамгаалахад бол илүү ойр байна. Тэгэхээр энэ бол Монгол ард түмний одоо гайхамшигтай да. Манай байгаль орчин нь одоо юу сар бол цэвэр байдлын зүйл хадаач гэж ингэж бодож байна. Шинжлэх ухаан үйлдвэрлэлийн Монхима хязгаарлагдсан хариуцлагатай компани. Тус төвийн эрдэм шинжилгээ туршилтын төвийн эрдэмтэд судлаачид Монгол хүний уламжлалт хоол хүнсний давуу тал орчин үеийн шинжлэх ухааны ололт амжилт дээр үндэслэн анх удаа адууны ясны байгалийн бүтэц найрлагыг алдагдуулахгүйгээр химийн бус механик болон нам температурын дулааны аргаар боловсруулж кальц, фосфор, магний, коллаген, өсөлтийн гормон, кускузамин, хондротин сульфат, микроэлемент эрдэс бодисоор баялаг ясыг түлжүүлэн бэхжүүлэгч кальцийн бэлтэмлийг гаргасан юм. Дээр ясны өвчнүүд нь удаан хугацааны турш үүсдэг, эхэндээ өвдөж мэддэггүй учраас орчин үед чимээгүй тахал хэмээн нэрлэж байна. Өөрийнхөө энэ кальцийн бэлтэмлийг бол бид нийтдээ 20,000 хүнд бол өгсөн байгаа. Өгтөө бол манаас бусад одоо орж ирж байгаа кальциас юугаар даваатай гэхээр бид нар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж олгосон хамгийн орчин үеийн ДЭКСА одоо зөвлөлийн эрдэмтгийн дээр үндэслэсэн ийм багжаар хүний өвдөлт, хинад, ясны шилжилт юм уу, ясны нэгтэн буурсан тохиолдолд зөвлөмж олгоод өгөөд эргээд өсвөл сайжилт нь бол хянаад явж байгаа. Нэгсэндээ эмчилгээг үрдүнгийн хянаад. Үрдүнгийн хянаад одоо эргээд буух эзэнтэй ингэж явж байгаа. Ягаад гэвэл бид нэр цааштан бүр одоо алсын зорилгодоо бүх хүн амаа хамруулах юм бодлогоор ингэж. Ноол хүний хөдөлмөр шинжилсэн ба Монгол хүний оюун ухаан шинжилсэн. Хоол хүнсээр авч байгаа кальц болон бидний бэлтгэсэн адууны ясны кальцийн бэлтэмлийг аль болохоор нэгтэй алдсан болон сэрэгчсэн ясанд шимэгдэн шингэж нэгтийг нь нэмэгдүүлэх бат бөх чанарыг нь сайжруулах зорилгоор орчин үеийн эрүүл мэндийн шинжлэх ухааны судалгаанд үндэслэн шаардлагатай амин дэмүүд, полийн хүчил болон эрдэс бодисуудаар баяжуулж өгсөн юм. Ясны нэгт буурах, сэрэгжих, үе мөчний өвчний явцад хүний ясанд байдаг кальц, магний, коллаген, өсөлтийн гормонууд микро болон макро элементүүдээр цогцоороо алдагддаг юм. Иймд бид эдгээр алдагдсан олон бодисуудыг байгалийн гаралтай, хүний ясанд амархан шингэдэг биологийн гаралтай кальц болон бусад уурга, амин дэм, эрдэс бодисууд микро элементээр цогцоор нь хангаж өгөх зорилог тавьж энэ биологийн нэмэлт бэлтгэл ясны тэжээлийг хийсэн юм. За дээр нь бид нар өсвөр үедээ бол их анхаарал тавьж байгаа. Өсвөр үеийн